За, анхаараарай манайхаан. За, нөгөө хулгайч луувертчдын маань арга хүртэл нарийссан байх шүү манайхаан. За, сүүлдээ бүр миний одоо яг адилхан одоо пэйж хуудастай адилхан Facebook хаяг нээсэн байх шүү. Тэндээсээ та бүхэн рүү бүр чат бичээд луувар хийгээд одоо мөнгийг чинь залилж аваад байгаа юм байна шүү. Манайхан болгоомжтой байгаарай. За, мөрөөрөө ингээ шударга хөдөлмөрөөрөө хийгээ сайхан таван цулаа Монгол зоогоо өвчүү толгоогоо шийрээ ингээ сайхан хуухлаад бэлдээ түмэн олондоо тарааж байгаа энэ ажлын маань ус болгоод цаадуул чинь за луувар хийгээд бай шүү. Манайхан анхаараад өгөөрэй. Зарим нь тэгээд тэр худлаа аккаунтаа харилцаж харилцчаад тэрнийгээ надтай харилцсан гэж над руу уурлаж орж ирээд байх юм аа. Юмаа жоохон салгаж ялгаж харж иймээр байна манайхаан. За, жишээлбэл миний пэйж хуудас болохоор 200 гаруй мянган дагагчтай юм пэйж хуудас байгаа. Тэр одоо шинэхэн Facebook хаягтай хүн болохоор хэдхэн хүнтэй хэдхэн дагагчтай ийм хаяг байгаад байна шүү. Манайхан болгоомжтой байгаад өгөөрэй. Энэ бичлэгээ сайн share хийгээд анхаарад өгөөрэй манайхаа бусдаа сануулад хэлээд өгөөрэй. За, миний одоо данс болохоор 50 22 42 11 11 гэсэн ийм данс байдаг шүү. Манайхан болгоомжтой байгаарай. Тэгэхгүй бол өөр янз янзын данс руу таны мөнгийг одоо залилж аваад байна шүү. Манайхан болгоомжтой хандаарай. Зөвхөн надаас л захиалгаа авна шүү. За, бүр болохгүй байвал та нар бүхэн одоо надтай шууд видео кол хийгээд миний царайг одоо та бүхэн мэдж байгаа таньж байгаа учраас надтай ярьж байгаа захиалгаа өгч болно шүү. Тэгэхгүй болохоор холигдуулаад байна шүү. Манайхан анхлаа манайхан сайхан share хийгээд бусдад туслаад өгөөрэй. Тэгэхгүй бол бусад тань мөнгнүүдээ луувардуулаад алдаад байна шүү манайхаа.